www.exportmongolia.org хэрхэн нэгдэх вэ? Цахим хуудасны баруун дээд үнцэгт байгаа нэвтрэх дээр дарж бүртгүүлнэ. Нэвтрэх, бүртгүүлэх. Бүртгүүлмэгц танд баталгаажуулалтын код бүхий цахим шуудан илгээгдэнэ. Дараагийн удаа та нэвтрэх хэсэгт шууд цахим хаягаа хийснээр нэвтрэх боломжтой болно. Хоум буюу нүүр хуудас. Лобби буюу ухтах танхим. Бүртгүүлээд нэвтрсэний дараа лобби хэсэгт нэвтрэнэ. Лобби танхимд үндсэн 4 нэвтрэх цонх байна. Exhibit Hall буюу цахим үзэсгэлэнгийн танхим. Auditorium буюу хурлын танхим. Agenda буюу арга хэмжээний хөтөлбөр. Help Desk буюу мэдээллийн төв. Та Exhibit Hall-ыг дарж цахим үзэсгэлэнд нэвтрснээр Монголын үндэсний брэнд бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэгч компаниудын 3D-2D үзэсгэлэнгийн талбайнуудтай танилцах, холбоо тогтоох боломжтой. Үзэсгэлэнгийн талбайд оролцогч компанийн мэдээлэл, бүтээгдэхүүний мэдээлэл, видео, брошюр, холбоо байрах гих мэт мэдээллүүд байна. Шаардлагатай гэж үзвэл тухайн компанийн мэдээллийг файлд нэвтэрч, swap bag буюу цахим хуудасны баруун талаас нээгдэх арга хэмжээний цонхонд хадгална. Мөн хадгалсан мэдээллүүдийг татаж авч болно. Үзэсгэлэнд оролцогч компанитай цахимаар чатаар шууд холбогдох боломжтой. Аудиториум буюу хурлын танхим руу нэвтэрч хөтөлбөрт тусагдсан хилцүүлгүүдийг цахимаар шууд лайв дамжуулалттайгаар холбогдож үзэх, загцсан хугацаанд хилэлцүүлэгт цахимаар санал хүсэлт, асуулт илгээж оролцох боломжтой. Help Desk буюу мэдээллийн төвд нэвтрснээр үндсэн зохион байгуулагчтай зохион байгуулалтын болон техникийн асуудлаар шууд холбогдох боломжтой. Agenda буюу хөтөлбөр дээр дарж Export Mongol 2020 арга хэмжээний хөтөлбөртэй танилцна. Илтгэгчид Export Mongol 2020 арга хэмжээнд оролцож, илтгэл мэдээлэл хийж буй илтгэгчид модератор панелистуудын мэдээлэлтэй танилцах боломжтой. Lounge буюу уулзалтын танхим. B2G уулзалт буюу төр засгийн байгууллагатай уулзах. Монголын төр засгийн худалдаа экспорттой холбоотой байгууллагуудтай холбогдсон санал хүсэлт цахимаар илгээж холбогдох боломжтой. Entertainment зэсэнд Монголын онцлог соёл урлагийн арга хэмжээнүүдийг цахимаар шууд дамжуулан үзүүлнэ. Монгол, Монголын тухай мэдээлэл. Export Mongolia зэснээс экспортлогч үйлдвэрлэгчдэд зориулсан худалдаа экспорттой холбоотой мэдээлэл материалуудтай танилцаж татаж авах боломжтой. Монголын тухай зэснээс Монголын түүх, соёл урлаг, ёс заншил, хоол, нүүдэлчин Монгол зэрэг олон сонирхолтой мэдээлэлтэй танилцах боломжтой. Investing Mongolia зэснээс гадаадын хөрөнгө оруулалттай холбоотой мэдээлэл материалуудыг татаж авах боломжтой. Галерей өмнөх Export Mongol арга хэмжээний зураг видео үзэх боломжтой. Монголын галерей цахим худалдааны платформ нь Монгол улсын жижиг дунд үйлдвэрийн салбарынхны үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнийг олон улсад танилцуулж, нэмэн өртөг шингийн экспортлох, худалдан борлуулах цахим худалдааны сувг юм. Судалгаанд оролцох. Survey буюу харандааны дүрстэй цэсэн дээр дарж, худалдаа хөрөнгө оруулалттай холбоотой судалгаанд оролцож, салбарын хөгжилд хувь нэмэр оруулах, санал бодлоо илэрхийлэх боломжтой. Та бүхэн Export Mongol 2020 цахим хуудсанд нэгдэж, цахим форум, виртуал үзэсгэлэн, цахим сургалт, B2G, B2B уулзалтанд идэвхтэй оролцохыг урьж байна.